Ариун бүхний манлай Цэнгэлийн алтан хундаганд алс газрын тэнүүлчин шивх тусааж байхад аглаг талын цэцгэс мэт танхил охидын хормой амьтан хөлхөх захын хаалга адил болоход алтан ургийн голомт харийн эзэнтэй золгоход аавын онгонтой газрыг шаахай мөрөөр талхалахад агуу их Чингисийн өлгий газар сүйтгэхэд алтан дэлхийг донсолгосон Монголын сүлд гундахад эх орныхоо төлөө шатаж чадаагүй, эгэл үнэний төлөө үхэж чадаагүй би урагч. Өр нэмгэн бүсгүй хүн шулмас адил хувирч өнчин нялхүүрээ хээр хаяж байхад цагийн хатууд юм бүхэн хар хороор буцалж цагаан сүүний дусал газар хүрэлгүй ээдэхэд буурал түүхийн улбаа нутгийн улс эзгүүрч булаг шандын аршаан сохор нүд шиг ширгэхэд хүний нутагт Монгол хүн нохой адил залбирахад хүйгэн дарсан бууцандаан очих эрхгүй гансрахад эх орныхоо төлөө шатаж чадаагүй, эгэл үнэний төлөө үхэж чадаагүй би урагч. Өрийг нь зурж голыг минь таслах мэт эх орны минь өрцийг нь ярьж ирцийг нь юулж байхад өргөө герт минь харийн хүн заларчхаад өндөр язгуурт монгол хүн хатавчинд хэвтэж байхад түрийд байсан бөөс толгой дээр минь заларч түүхийн алтан хууц бузар бүхнээр дүүрэхэд түмний заяа хэлтийн буйны үүд хаагдахад түүртэж ядарсан олон хогийн цэг бараатахад эх орныхоо төлөө шатаж чадаагүй, эгэл үнэний төлөө үхэж чадаагүй би урагч. Ядарсан зүдэрсэн иргэнээ нохой шиг буудаж байхад ялтны пай зөвлөгөөд хонь шиг тууж явхад цадаж гүйцсэн ноход өдөр шөнөгүй яргахад цал буурал ижий идэх хоолгүй харангатахад үйлийн өрийн аяс даган нулимсаа залгиж үзэл бодол итгэл үнэмшил хоёроос өөр юу ч үгүй эх орныхоо төлөө шатаж чадаагүй, эгэл үнэний төлөө үхэж чадаагүй би урагчаа.